За, би Гуанчжоугаас харих замдаа орчихсон. Тэгээд Бээжинд ирчихсэн байна. За, Бээжинд болохоор хэрвээ та бүхэн маань ирэх юм бол яг ер нь маш их хүмүүс ирдэг. Бүгдээрээ л ирдэг байж таараа. Гэхдээ зүгээр бас мэдэхгүй хүн байж магадгүй гэсэн үүднээс нэг газар харуулъя гэж бодоод аймар хүйтэн байна. <laughs> Тэгээ яг идээд бол одоо яг 11 сард штэ ер нь нэлээ сэрүүхэн байна. Тэгээд Ванфужин ийм метроны зогсоолтой Ванфужингийн гудамж байна. Тэгэхээр метроны бол хаанаас ч олдоход амархан ийм маш гоё худалдааны гудамж байдаг, аймар том. За, энд болохоор хэрвээ та бүхэн ирэх юм бол хүүхэдтэй тоглоом авмаар байх юм бол за энэ HLA гээд ийм юу дэлгүүр байдаг. Нөгөө нэг одоо эрэгтэй хувцас зардаг ийм дэлгүүр байдаг. За, ийшээгээ болохоор бас Хятадын эртний гудамж бас тэргээр харагдаж байна. Сонин содон зүйлс зөндөө байдаг. За, нөгөө нэг та нарын дуртай идэж үзье. Зарим нь идэх дуртай гэдэг ийм гоё сахаранд хатаачихсан гоё гоё жимснүүд харагдаж байна энэгээр. Тэгэхээр энэ ч бас орой ирэхээр гоё. Гэхдээ одоо бол дөнгөж 6 цагийн алтад бол ийм харанхуй болчдөг. Эртхэн эрт харанхуй болчдөг. За, энэ KFC байна. За, ийшээ бүр Tiffany and Co хүртэл байдаг. Тийшээ нэг хальт яваад тий. Тэнд аягүй гоё юмнууд байгаа даа шиг байна. Надад ийм Хятадын эртний гудамж нь аягүй таалагдаад байд юм аа. Энэ араа ийм малгай байна. Миний толгойд араа танд би энэ бамбарууштай малгайнаас авч өмсмөөр байна. Энэ араа Хуанчжоугийнх шиг хэлбэртэй обруу шууд зарж ийн. Шууд зүүж болно. Энэгээр эртний гоё гоё юмнууд байна. За, энгэрийн хөөрхөн зүүлтнүүд байна. Номны хавчуурга байна. Энэ яасан гоё юм бэ? Вау, энэ ямар гоё юм бэ? Шугам шиг хэрнээ номны хавчуургууд байна. За, энээс буцаж ирж байгаад би өөрөө авнаа. Энэ араа нөө энгэрийн зүүлтнүүд хөрхөрийн осорнууд байна. Энэ гоё гоё хөргөгчний наалтнууд бас зөндөө байна. За, буцаж ирээ би хөргөгчний наалт авна. Би хөргөгчний наалтанд аймар дуртай. Тэгээ ер нь явсан газар болгондоо хөргөгчний наалт авдаг. Тэрүүр өвлийн эрхтэн малгайнууд энэ дандаа нөгөө нэг Хятадын өөрсдийнх нь уламжлалт эртний ийм гар хийдсэн юмнууд зарж байна. За, тэгээд энэ хавиар бол маш олон брендийн дэлгүүрүүд бас байгаа. Одоо Nike, Jordan. За, цай амсаараа гэдэг шишээ. За, энэ араа гоё дэвүүрнүүд байна. Өө, энэ ямар гоё юм бэ? Савхнууд зарж байна. Бүгдээрээ аягүй ер нь боломжийн үнэтэй. Тэгээ гар хийдсэн юмнууд учраас бас хэрвээ нутгийнх нь уламжлалт гоё юм авъя гэвэл авч болох нэ. Өө, ямар хөөрхөн. За, охиндоо нэг эндээс нэг муур авнаа. 看看这个小猫，这个表演啊，这个听音乐啊，这个多少钱？这个59。 За 59 юан гэж шүү. Эндээс нэг авнаа. Алийг авах уу? 我回来. Аа, буцаад ирнэ. За, энэгээр юу вэ? Энэ бүр гоё наалт. Энэ ямар гоё гудамж. <gasps> Энэ тоглоомыг манай өвөө надад дээр үед авч өгдөг байсан байхгүй. Би бүр байн байн эвдчихдэг байсан шүү дээ. Энийг заавал авнаа. Яа, энэ зөндөө авах юм байна. Яг гоё ямар гоё юм бэ? Яа, би бүр аймар баярлаад байгаа юм. Чигнэ юм үзээгүй мүү гэдэг шиг өө. Зөндөө хол явж явж ирээд янз бүрийн юм үзэж үзэж ирснээ. Зүгээр эртний юм харсаа баярлаад байдаг. Угаасаа аймар эгдүүтэй юмд аймар дуртай. Нэг надад болохоор энэ нэг Хятадын хөөрхөн өөрийнх нь эртний хувцсуудыг бол зардаг юм байна уг нь. Би энэ брэнд гэхээсээ илүүтэйгээр ийм гар хийсэн юмд аймар дуртай байхгүй юу? Яа, энэ ямар гоё юм бэ? Ваа. Яа. За, тэгээд ер нь жоохон энэ тэнд удаан зогсон ба шууд юм авах уу гэдэг шүү. Энд гоё гоё бугуйвчнууд байна. Энд чи өвгөн эмээ нар тэвэгдээд байна. Өөр өөргийн юм бэ. Заасан шүү. Миний яриад байсан Tiffany and Co брендийн дэлгүүр энд байна. Тэгээд нөгөө нэг надаа эндээс нэг хоёр ширхэг түлхүүрний зүйлт эндээс авч исэн. Гэхдээ ийшээ ер нь нэг тэгэж аймар юм авахгүй л шууд ороод хэрэггүй орох юм бол тэгэл аймар үнэтэй юм шууд ав гээл унана. За, энд Omega байна. За, Хятадын өөрийнх нь Anta, Li-Ning зэрэг брэндүүд байна. Оо, энэ хоёр найз дээр очиж байна. Ай, хатан бараг нөгөө хоёр гэгээ загнаа аваа явчих байгаа биш үү бараг. Хаашаа найкэё. Хаана очиж үзэл дээ. Оо, жинхэнэ. Тэр татах нь уу? Ойлгоход татахгүй байна. 啊，可以。有这个。啊，对，可以可以。谢谢。墨镜墨镜。稍等一下。一二三。太挤了。嘉荣白你头发，可以吗？啊。可以。谢谢。 А. За, саяжингаа миний хэсээд байгаа дэлгүүрийн гудамжны метроны зогсоолыг Ванфужин гэдэг гэсэн шүү дээ. Ингэж очиж шүү.